Ja, ich hier gut tüchtig. Ja. Da unterrichtet ihr. Ich feier drauf. Monitor, hast du es teuer? Wen? Was dann ja und? Die hat es erst mal. Was denkst du, die redet auch ha? Benera. Benno, ihr redet was gut schon. Гажиг үссэн бол тэн их хэсэг. Нят трансон. Я. Би нөгөө гоог нартаа хувцаа яая гэсэн чинь үснээс болоод яаж авсан. Юугаа яцлаа? Тийм ирэхээр нь гарнаа. Сяа тэр хооронд. Тэгээ бүгдээрээ хай, бүгдээрээ стрим дээр лайк хадараад үзээрэй, бас стримээ гоё шир хийгээд үзээрэй. Өнөөдөр болохоор ямар ч сансрт хоёр болзонд явна. Тэгээд нэлээд удасны болзонд явж байгаа. Тэгээд хамтран ажиллах цаар YouTube гэт манай компьютерийн сэлбэг хэрэгсэл бүх юм зардаг. Ер нь компьютерийн хэрэгсэл зардаг газар байгаа. Тэгээ Facebook дээр UTech гэж бичээд бичгээр тэр юунд гараад ирдээ шүү. Тэгээ тийшээ нараад лайк энд фоллоу бастал мартаа. Яа, хөтлөөд. Хөтлөөд биштэй гэхгүй юу? Амгац дуурайд. Хүүе. Одоо гоцсон чи ид гараад. За за. Яа. Тухами. Зайвцгай. Яй. Айма. Чи хитэн хэсэрэ сурцсан юм уу? Чигтэр. Заца. Амир хицүүлэх гэдэг юм дий мэлээ шүү дээ. Газар дуулахад л жаах юм уу? Аха. Газар дуулаад сурчхад ер нь болчих юм шиг үлээ. Бая газар дуулахад. За. Ачаа шигтэй хөл гэж байна. Ах чи үтэг л кейс. Чамтай л явцсан бол ер нь очиж үзэг баха. Яй. Хихикс. Танд коммент ч байгаа мэй. Тэ ямар эмбрий. Ийм яг сонсох яат дэгийхгүй. Хосонх чинь мэдэн штт кэш. Тагийн но бэлтэний сонсохыг олж мэдэхгүй мэнэ. Харин тэр юуны сонсохыг олж мэдэн шүү. Тэр паркинг энэ үү?
Яа, энэ сайхан залуу шүү дээ. Чэрилж жалаас. Эхээ. Миний сонгоцон дээр дуугцаан бэ шүү дээ. Энд дээр нэг хизээлээ нэг эминех дээр нэг жийлдүүлчээ тийшээ ирж ирсэн. Кэс. Тосонч дээр боорийн. Монтеги. Настя Монтеги. Я. Энд үед ингээд цэргүүдтэй амар том онгоц байд. Гарч ирдэг л гэсэн. Ууг нь гарч ирдэг байсан. Хачи мэдтээм үү? Харин өмнөх өөр хотод байхдаа мэддэг байсан. Нэг жийлдүүлж ирсэн, аахгүй. Энд жийл. Тэгээ энд төрдөг аха. Төрдөг гэхдээ энд ирдэг гэсэн, аахгүй. Тэгэд эндээ бид нар ч тэгэл жийлдүүлчихэл юу яадаг эс чи. Оо онгоцоор нь тоглож сүрүүлж тавлаад тэгэл. Тэгээм сонирм байгаад ингээд 100 юм бүртлөө цасаараад байгаа нь. Аха. За. Хихи, кикүү. Манай асуурт тэтгэх өөр хүн баас тээ. Их хүн шиг ичтээ. Чи шиг. Гадаад сарч исэн. Гадаад сарч байгаа. Өнөөдөр гадаа ястай бүр амар хөтөн байлаа бүр. Ийм шигтэй хөтөн. Өглөөс ирээд л амар даарсан. А энэ дотроо идэв юм шээ тарай. Энэ бишээ. Тэр жигэ унж болдог онгоц. Харин тий ууг нь тэр үүднээс нь гаргачихсан юм л та. Оо тэгээд ингээ буугаалцсан боллоо чи. Би үсгээ тарахчаа. Спейс дээрсээ байга очлаа. Хотлоо онгон цанд гараад ич гэхгүй. Тин тал юустай ирж байгаагүй мэнэ яг энэ дутгшааны юусан орж байгаагүй. Нэг ороо төрснөөс ош юусан юм яагаад биш. Ороогүй шин. Сайка тарак бол сайка тарат зэрэг тэгээд бас стрим шир хийдэ зэрэг айс. Юу юм бэ? Цүмэн зэвсэг юм уу? Юу юм одоо? Баяр энэ бай хар. Аа. Цүмэн зэвсэг ээ. Тэр нэ арай гоё. Заахан тэнэг болохоос хөрх юм аа гэж. Яа, их гоё маа. Аа, сайн байна. Тагтарч чалаас. Унсиэра. Хаана? Уй, маска байгаагүй шүү дээ. Уй. Уй, утаа тийш. Уй, зүгээр аарэ.
танилцах юм уу? Яах яах. Йой, цаа цаа. Эра. Э. Чи тэр сарн ол нь штэ тий. Би нод нь. Би чамд ийм их хайртай. Засаргын мэдсэн бол юу яадаг вэ? Дулаавчлагдаг вэ? Энэ цас үшээ арай миний хайрыг хилтэрхийн нь харагдаж байгаа. Аа зөө зөө. Миний хайрын гэрлэн бүрхүүлээд ингээд явчих нь штэ. Аа зөө. Тэгээ цас шиг хилтэртэй юм те ара. Хац гэмж байгаа цас таан дурагдаж хэрэгтэй. Харин тийм байна. Яа, тутагач юм. Эй, тэр өөр зүг рүү яваад эхэллээ. Аа. Ийш яваач. Тухтаа даа миний хариута. Яа, үфт тиви. Тэр чүхөр байгаа юм аа нэрээ. Чүхөрөө. Чүхрээр боож үзэхөө. Тэгэл та болж гин үү? Болч илээ. Хөө тэгэл таяра. Дээ дээ дээ. За ах удаа. Тэгээ. Амсаа дуустал зүгээр үсрэхгүй үгүй. Хой хой хой. Нэрээ нөгөө ийм ч орж ирсэн үү? Ямар ивч? Нөгөө нэг. Тэгээ хөөх юм ч байсан шít. Нөгөө хөөх юм ч. Тийм. Хайлангийн та хоёр. Аха. Э чи хараа. Тэр эсвэл хөөх юм ч тийм үү. Яа, дууцаа ингүнэд булаалгацсан болохоор бүр үнсээр үнсэрийг үнс жалтдаг аа. Үнс жалтдаг бол үнсчмээр л. За. Орж ирж байна. Миний дугаараага. Аа. Надаа ирсэн дугаар байхгүй. Чи амьсгаагаа дуустал үсрэхгүйгээр шифтээ дараадгүй тэгэл ордонгүй нэр. За, харээ тэх юм бол миний хуруу өрөхгүй болохоор ярьж чадахгүй штий. За. Да. Хорон хөрхөн гай энээр юмстаа үнэн хэцүү ба. Энэ үсгэн дээрээс солиод юу яаж болдог гэдэг аахгүй юу? Тэгээд би ингэ солиод нэг сими үсгэн дээрээ ингэ болохоор амир юу яадах. Мадэй бүтгүй юм. Си үсгэн дээрээ болохоор ингэ доо нэг юу яцдаг аахгүй юу? Тамаг тохиргоо нэлдэг та. Йоо, ста бүтгэхгүй хөтөө. Ийм ста бүтгэхгүй юм. Ийм яха бүтлгөө. Харин тийм байна. Хаагаар нь гардаг лээ. Монгоцож үтгээр. Окейра. Би хүсгөө ингээс. Үхий гэж хүс, үхий гэчихэл явбал нэрээ бэрвэл. Би нэг дээр байцаа. Аа. Паркинг дэлгүүр дээр үү, мэдгүй. Хувцсны дэлгүүрээс авдгүй маяра. Тэний цүнх шиг юм нь шүхрэн биш юм уу? Ээ, тэгвэл аарахгүй шүү дээ. Нич хөхөн. Надад нэг хүн тэгсэн юм чи наад цүнхээ үрчгээ наа чи шүхэр гэв. Тэгэл аа болчиход байгаа. Ээ. Хе хе. Яа, комент уншах гэж нэр өнэн бололж байна.
тийм стримээ бүгдээрээ шеэр хийгээд үзээрэй, бас лайка дараад үзэх юм бол баа гайс. Стримээ шеэр хийгээд үзэж байгаа маань тунууд л хайр юм. Шеэр хийхгүй, лайкаас тайхгүй, ингээд үнгүй таксаа тэлэхгүй үзэж байгаа хүмүүс бол нэрээ оркш байна. Ийм хөөрхөн залуу та нар харсан юм уу? Яй, гоё шүү. Яг нэг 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 гой оройлцоо болохоор бүр хат амиг гой харагдчихин тэра. Замшид үзэлтэй харагдаж. За баярлаа. За ингэж усмсаа авахгүй явж байгаад үхвээ. Усмсаа сайрахгүй бол. Хараа линко байгаа мó? Багхо. А босгоомжтой буурай. Цагсаар мосаар дэрнэ. Зээд, мандаг энэ мандаг энэ. Чи амир сайн байраа сурччээ. Одоо жоохон л газардаа сурчвал үгэн. Еееей! Хүйе! Бат байс байна. За. Яй, за мандаг. Оо, би өөрөө хийх байхгүй айгуу сонин гэж. Энэ ямар сонин тагжгар юу та юм бэ тий. Ясан юм бэ? Юу ч үера. Яг авцаа. А за, би ийшээ орж үзейг үштер үсөө. Юу юу ийтий. Ирэх хэд ч явж ирсэн. За, юу яа. Махан авит фу? Кэш. Яг ч гара. Махан бэрмар юм. Хаа. Тэр юу гадраа. Яг нэг юм махан авч. За. За. Эр нөгөө станц руу орч. 250 уу? Чик. За хаашаа? Хамгийн өндөр барилга дээрээс үсэрч үзэх үү байлаа. Онгоцноос үсэрнэ. Тэг. Тагаа. Өндөр барилга дээрээс үсэрч болох. Тэгэхээр тэгж үзэх болох. За. Одоо тийм яах юм би шүкрээ шууд юус дээр яачих юм уу? Авэж авэж яг үсрэх болохоо зүгт болж байгаа байж алуулчихсан юм лээ. Аа за. Болоо болоо. За хэд нэгтэн тусаад өгөх юм. Яг үхнээ битээ тийм шүү. Шүкрээ зүүчээд үсгүүтээ маавс тэгээр шүкрээ татчих шүү дээ. За. Шууд дуугаар үсчих юм уу? Гэ юу аа шүкрээ задлах юм уу тий? Яг л ааша шумж байгаа дээ. Яг агаар дээр удаан байгаад
Доошоо хордохгүй гэв. Доошоо хурж чадахгүй гэв. За. Зайд хаар чи яа боо. Хэн хашаа яах уу? Гэрлүү шүрч. Гэрлүү аяа. За. Чи гэрээ мэдхгүй байх уу? Тайт яг ашний болоод ирдэг. Тэгээ одоо тийм шишүүн шүхрээ өмсөнгүүтээ шууд өсөрчих юм одоо. Аа хадаач жаа тийш. За. Яй. Харин амар өндөр дэвшиг гарчих юм бол нам ши. Юу лээ? Олч ивч ивэрчдэг юм гэсэн штэ. За. За отахан. Тэ шууд үсэрлээ шүү одоо. За үсэр. Гэрлүүг яваарай. Яа! Аас нэгэрэг зарлаа шүү. Хүүштэ ямар гоё юм бэ ой. Эхтэн сэнгэний яриг сонсчлаа гах. Сонсчий. Тэгээ шифтэ дараалахаараа өцсөн үү? Үхээгүй. Шифтэ дараа удаан өөр шүү. За шифтэ дараа. Яа, ямар гоё юм бэ? Чи надад ийм юм байдаг юм гэдгийг хэлэхгүй яасый. Опи яг гэрте ганцардаж чадахгүй юм шиг байна. Эсэ дараал хараа холт юу вэ штэ. Эсэ дараа яваад. Аа за. Яа, та манай гэр ямар ч за яг гэрийн ойролцоо очил. Үгүй. Яг буухта шийдтэй дарс. Дуустаа. Йоо, яг хийх. Йоо. Яа ч болох вэ? Итгүү. Ичи шүхрэн гинт байхгүй болчихлоо. Яа. Яа, бүр бүтгэ ямаг нэг юм гоё яа. Яа, нэг энэ хувц өнөрөө юм шиг юм шиг. Яа. Ог нэг гоё симсэн. Тэгэхээр ч онгоц авч чадахгүй шүү дээ. Аа зүгээр зүгээр. Хараа. Одоо юу яаны биш ээ. Оо, юу асуух чи илээ даа. Чи машина крашнт хийсэн мэт ээ. Чи хийгээг юм уу? Оо, би хийсэн шүү дээ. Аа. Яга бага. Тапэ цаари. Уу натгийн бүтлэг юм байна уу хөөе. Юустай хөлтөө гэж хөлтөө бүтлэхүү гэдэг нь би юм шүү тийш шиг. За тэгээд лайк ха дараагүй нь лайк ха дараад үзээрэй. Яаж тоо нэри. Тэ өгнийн мөчийг инхгүй л гэж их бодсон юм шиг. Үхгүй л айда үхгүй л юм бол болондоо гэл бүр тусал тус жоохон алга болсон ч цасаа нөхсөн ш дөг нь. Хүннэн бүтлгүүнээс. Ачиг юм бүтлгүүн байдаг ч болоос яа. Байга шүү дээ, шогон байга шүү дээ. За хайраа арич дээ чи наваг шогонтэй зүрлээ доо. Яй! Арай арай ой. Шогон байга байдаг гэдэг чи өөрөө байга алт. Яй! Арич би ч сэгвээ. Гэтэ шогон нэр яага өнөлөг алаад идэв бол. Тэр бүр гайхалтай. Юу бол тэрийг ойлгохгүй ч бид айхгүй. Яй.
За одоо зүгээрээ гэхгүй юу? Эрэ хойло юу яах вэ? Одоо ингэ өглөө болоод ингэ нар маш гарч байгаа юм чинь. Гэлбэрл тэмчих юм энэ бүсгүй. Эмчээ. Хаагай гэдэг чий чи. Хаалхын дормоор байна аа. Хаалхын дормоор байна. Юу нэ вэ? А энэ яачээ мэчээ. Мөч хоч хоч. Өтөр биш. Өтөр. Өчөө чи машина. Түгжээрээ хараа. Мано. Мано. Бэнэн. Бэнэн. Мано, устгүй таны чарахтай. Зүгээр зүгээр. А, за энэ чихэр ус таах. Ой, зүгээр зүгээр. Зүгээр зүгээр. Тэгээ өөр юм чи хаалгаа л гэж. А, за энэ дотор. Яа яа. Эмч байна уу? Чэ. Эмч. Эмч. Хөө эмч халаа. А цаарай. Бас бас. Сайж байгаарай. Эмэлхийн арпи гэж алга гэдэг. За за. Энэ заяа гома. Яа иста дээрээ. Чиг юм бүтлгүй байдаг болоо. Яа хоц. Мэд тийм чи заяа. Яй. Оо тэр ирэхэд лөө тэр юм чи хараад ирчихсэн мэл тий. Тэр их та хөөр хийм бил. Тэрс хаваахгүй юм. Эй на шилчээд нь шүү. Яа имлэг дотор пинг аймар муу. Хэмр өндөр ах шиг байна тий. Ямар гацаад бах юм? Чиний пинг хэдтэй нэра? Дуу. Минийх 153. Стрим үчигэр ингээд аам болоо. Тэгж аахаа. Оо одоо өнгөрсөн. Аа чи өнгөрсөн. Хайра. Аа. Хайлаа штэ тээ. За. Усны урчмсууд заа ёо. За. Алаар шумхуу. Эрэ өөр юм их үү? Сэ шумхчаас тарилаа. Юу гэж байгаа чиний юм ааш? Тихийгүй. Аа. Өөр юу их юм ангар байгаа юм уу? Оо, юу их юм. Энэ нуур юу нуури? Юу нуур? Энэ нэг одоо хотын төвдөө бас ойрхон байгаа юм нэг жижигхэн нуур байгаа шүү дээ. Энэ яг яадаг газар вэ? Мэдс нуур. Нуура. Нуур, нуур. Нуур, нуур биш, нуур. Аха. Чи юу үстэ? Гөлфи талахгүй үстэ. Гүү шүү. А гүү байна. Бид очицгүй. За тий. Би тафаж байна. Таарай амт бистэй. Болоож болоочих үстэй. Чогоны бол гэсэн. Хин бэ? Дарк гэсэн. Аа. Тэгээ доотлого өгөхгүй ч л байна. Очие зөө. Ядаргаатын тэр нэг юм ч одоо. Би ч гэсэн зүгээр бэлтгэлтэй байна. Сүм юм аа. Гэрээ сүм юм аа авахаас. Яа, тэр таркус чи а дээр нэг өнөөдөр тэрийг буулсан уу нэрээ? Алаг шин. Хоёрдугаан анжааг юм уу? Аа. Тэг чи нэг өдрийн дотор хоёр удаа буулах гэж оролдож чадаагүй шүү дээ. Тэгээд дараа нь маргааш нь буулах гэж оролдсон юм. Оролдоо тэгээд болоод юу шүүхээр садарх бол юм уу гэсэн чи. Аа, за за. Оо, ийм газар үт юм тий. Яаж болох юм бэ? Их гоё биш юм бэ? Амар том харагдаад ирсэн юм бэ?
нэг тийм том шиг. Стайл 911 спам байсан. Оо, энэ мотортой зэп байд юм ш дотор нөө. Үгүй харин тгий тавьчих тий. Заавал тгий цаарах юм. Хайрага нэг чалах болох юм. Тэгж өөр яах вэ? Ийм яц өгт юм ш. Ийфе дараасуу тий. Тустаан хоо. Аа, тэгсэн ч яах вэ? Чи өөрөө л бит. Аа, яг л тгий сот. Чи өөрцөө. Ой, ийм байт юм биш. Жичгээ баг. Аха, тэр дээрийн нөгөө нэг хойлонгийнх нь очтой газраас гоё тий. Тэртэв тгөө. Тий. Тэр гоё, тэгээд бас нөгөө нэг хар гаргийн юу гоё. Яц. Ийм нэг гоё сахаар тавасаа үү. Би одоо энэ цүнхээ яаж тэлэх юм бол? Юу яа чингэрч чи. За. Оо, хар тэмцэнгүү. Харин машин чамд дуу явцгаа сонсож байна уу? Гэхдээ дуу байна. Би санаа явцгаа төлөө явцгаа болоод нэг юм гацаад байгаа юм шиг байна. Гараж. Эйн ста мох хатаа. Ца шогун чин тэгээд толготой байгаа юм шиг байна. Станц таагүй. Аа за за. Инд үе орч ирэх байгаа юм шиг. Та чи орой орж ирээ юм би. Хасаа болчих. Сэтгэн хатан. Аа, хэрэн дээр очтгүй юм чи? Очтгүй ш та нар. Би цагтай юм чи. Яг цаан бол эргүү юм байна. Харин машина далтыг аа анча за. Яй. За орч юм ах юм уу? Яах юм? Аа бо нэр юм аа. Томоогийн юм аа. Чэрэй оо энэ станц нь чихэр нэр юм гэдэг шүү дээ. Хэро. Оо, энэ ч цараач. За, ашиг карбоны ха сумыг авчи. За, өөрчн. Карбоны сумыг гоо индес харашиг чи. Юу ээ? Чи нүд тэгээд Yeah.
хоёр гарбоны сүм байсан тэр бүгдийг авчихсан шүү за. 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 Дэдит хит байгаа. Уур байхгүй хоёр гарбоны сүм байсан шүү. Тэр тийс таш татчих чанаа. Тий. Хоёр байлоо. Тэр доор юу SMG-ийнх байлоо. Гарбуу ямар ч зэн нэг 6 шиг сүм байсан. SMG гэж боодгоо тэр. Тэр SMG-ийн хас сумыг юугаар том бооны сумаар солих болдог юм бэ? SMG-ийн сам том бооны сумаар соличчих вэ? Яах юм тэгэж? Чи мөрөн дараа талцаа тийс соличчих. Ахаа. Чи том бооги нь бэлдэг үсттэй. Тэгтээ. Дээ яшиг шиг юм бэйтик гэхгүй юу? SMG-ийн нэр юм дотор байгаа шьд. Тэгэхээр хамгийн SMG байгаа. Ахаа. Би ер нь SMG-гээ барьцаа хураалцчих магадгүй гэж бод. Юу ч жаа, тэгээд би бууг уу яах юм? Би ч гэдэг боо болоод өгч шьд. Хатаа чийрэ. Отараач. Нүгэд дээр очих уу? Чо даа даа. Хаана гэж? Аа бат. Үйдэт байгаа юм. Дээрэг. Хуй юуий нэпа. Үйдэт цагтаа. Чогоо бисэн бэ? Дээрээс тисаар чинь гээд. Ее, шоку мис юм уу? Во чачи ирүүл энэ сохтой байна уу? Айгүй болох шиг шүү дээ. Аа, ямар ч сууц юм уу тий? Битгүй сох нь битгэн байх юм шиг. Энд юу болоод байна? Хэрэ энэ чи сейф зон юм билэ тий? Хэрэ юу ч ирэхгүй буугаад ороод гэрлэг ороо жаахан байж гараад ирээрээ за. За. Хоо яа чи над залуу? Юу лээл нэлээ гис. What? Хөдөлтөж авна гин үү? Би энэ байргүй юм хта. Кий биш. Нэр үнэн үлбисэн жижиг юм байр юм. Вива сити юм байр сандарцсан байж. Жаахан бейж байгаа гэдэг нь одоо хэр удах юм болоо. Синя. Стехно, стехн байгаа үгүйг нь сайн мэдгүй байна уу? Сайд лайка дараад үзэрий. За удаан байлаа шүү дээ, тий? You may not have somewhere to go, but I'll push you. Макс хүмүүсээ зоглоолаад байгаа юм шиг. Хэр яа жоохон удаан байж ингээдсэн. Яриг нь сонсогчсэн яа гэх. Аа. Би зөв тэнийг юм шиг тэнд байхын бахан сонсож байгаа гэсэн. Чагасаг танчаа явчих шиг боллоо. Аа. Тэгэл уухан шүү дээ. Энэ хин бэ супер уу? Яасаа бэ? Сотлого бо. Юуи ки би ячтгий. Хэр би юу ят юм уу? Маска жоохон томруулт юм уу? Энд лафо. А биш үү? Биш үү? Ямар ажиллах юм бэ? Юуи. Юу ят чи энэ хажуудлын хувцсыг хур орчих заяа.
Тэгээд би гэс маска солиотгоё. За, хин чи юу гэж энэ шоуго? Шоу тай үзэл юм шиг. Миний нэг амиг авах та билдэшээ гэдэг. Ам гата. Чи баскет тоглох яах чи? Бүтэн нүрээ ной. Тэгэхгүй. Минут дээр яах вэ гэж. Тэгэхгүй бол хүмүүс таниад байж тээ. Үгүй чи хаалга орчил тань байж шнэ сая. Хэрнээ тийм яг энэ хаалганы юм гэдлээ юм. Хэрэггүй гэж юм маска сольж. Өөрөө л бит. Энэ гоё аз. Ийм ш най. Аха. Аха. Та бачаара. За. За. О бэйт та ин. Бэна, бэнэ. Хана. Одоо цагдаагийн хэлцээ хажуулах хувцсын дэлгүүр дээр юм. Цаад нь ч уучсан болтгүй. Ямар амар бач гэв юм хөө. Яава. Ячо. Үнэ байк аваад чи мөргөө унаач хангуул. Чи хаанаа? Энд чи босч ирэхгүй шүү дээ. Тэнийг юм уу яаж яваад байгаа? А энэ даа. За за ирчихлээ. Маск атлараа. Ой, чи яац юм бэ? Я хэвээр нэг шүхрээр бож байгаа үхэ. Яасан? Танаа зүлээ чамайг агаар араваа авцсан уу? Хэрт. Агаар аравж яваад. Тэгээд их шүхрээл өмссөн юм шиг байна да бодлоо. Тайгас дунгас хоонготой шууд өмсөн авцсан юм. Хэрт юм ий. Би яг өөнийг гоё авчихсан юм аа. Хин. Би бас алааг наа чи өөрийгөө л алдсан шүү дээ. Яс се байк нэрүүлээд юу болсон юм? Аа, нээ. Нээ сай тэр машиныг өмнө жагсан. Бүр шууд би тэнд парклсаас авахгүй юу? Аха. Зөв урж ирээ шууд маа юм уу гэжтэй шүү дээ. Эс чи эм чи хийж байгаа юм уу? Гүү, рол нь байхгүй чи яаж хийх юм? Аргас эндрийг урж ирэх хэрэгсэл рол аав шүү. Аа. Тэ чи дефолтлаад ирэх юм уу? Аа. Тэ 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 дефолтлаад. Эс асуу. Босго. Би тэгээд босон штэ онгоол аялье. Ивэж ивэж онгоолсон. Түрээд өвч юм аа. Эй, нааш. Шо дэфэ дараад босчдөг штэ. Ээ. Олоо олоо штэ. Олоо. Дургад олоо байш. Ачаг байк чот нэг унтсан байгаа штэ. Хамар хэсгийг. А тэр сая гадна хэрэгтэй болоо. Оо, шэрэ яадаг. Тэнт нэг сэжиг бүхий хоёр масктай юм яад. Аа, өөрөө чи нэг нь хурж ирэв юм биш. Миний баг. Э, дарк гэсэн юм биш. Шавууд ийл юм штэ. Эм манаа. Эм хинбэ.
Юу? Туугаад алт тийч. Гэхдээ харин харин нөө сумын нас. Бэлтгэлтэй байж байгаагүй бол. За, тэгээд гад зур яавал яа. Биш биш. Нөгөө үт чинь. Аа. Нөгөөд хийч явчихвэл даваа явчихвэл тэгээд шуудл дайрах юм а бэлтгэхгүй бол. Гүйштэй хараа. Чи өөрөө оролцохгүй штэ. Ирээд өгөөд гэж явж байгаа бол би эхлээ цагтаа дээр ирээ. Цагтаараас юу яагаад? Аа. Цагтаарын хүчтэй хамт очихгүй бол ойлгох таа чи гэж байхгүй штэ. Гэт тэгээд мангараа. Мэдээч тэгэл цагдаа нар мөгдөө нар ёсон жори юм уртай хамт явд юм аас би. Энд би ямар ч зөв ванилаг дагаал хамт юм. Энэг нөхөр нь яриа сагж яаж жаал явчихлаа. Эл ино. Тэжл. Инвэй сувцсан хайчва. Үгээр явах гэдэг. Миний найз. Кейс. Аа. Миний найз. Энэ юу ярьж шиггүй байх та энэ одоо хүрчээ. Энийг авах гэж байна. Митко. Эсэ. Тэр энийг дугаар гэдэг юм байна та. Арэ шүү. Хөөва. Манай хүний дугаар нантай байдаг. Яй. Тиа, хэлтэн коммент хариа. Өнөөдрийн зураг хөөрхөн байсан шүү гинэ. Баярлаа. Thank you. Лайк хадараад үтээх үү? Лайк хадараад үтээри. Паулы лата баши авч өгөх гэдэг зүг үү? Аа? Баши авч өгөх гэдэг зүг үү? Уу сай нааш юм уу идэтэй вэ гэх юм уу миний талаагаг уу гэх юм уу би сай нааш юм нааш цай ой чи миний сай нааш болын молын ингэ эцтэй юм уу гэн ой наа чи бидний сай нааш байгаа шүү за чи барь сай ах нь болохоор хоолоод юм дугаар Хоолоо яах вэ? Хоолоо яах вэ? Том ага юм би чирүүгээ. Яй. Гэж. Аан за. Хой, хой, хой. Атхой чин тэгээд Миний одоо яаж хэрэглэдэг юм бэ? Ийг атал. Бабаш, эх атал чигэч үү? Бэн, чи хаа уу яа та? Нэг хин манай нэг найз чам руу чат хийсэн гинэ чи. Тэрийг нэг уншаатаа. Юу, хизээ вэ? Хаана? Одоо наа мессеж шалгаач. Ата чи мессеж очтгоо шүү дээ. WhatsApp уу? Аха, тий, аха. Мессеж очтгоо шүү дээ. Яа. Ната ирдгүй шүү дээ энэ чинь. Яагаад? Атгүй байгаа шүү дээ. Тамтай ирдгүй шүү дээ. Тэглээ. Надаас өрхөн явдаг. Энэс бол маш ирдэг биш үхгүй. Аха. Хөөе. Тэд тэнд нэг залуу байгаа даа. Сайн хажууч хэвчих байгаа юмсан. Мм. Энэ залуу түрүүнээс шиш яриа чагнаас хэсэж байгаа юм уу? Харагдсан юм. Чи чи бүхий. Тэгээ би анхндаа чам руу нөө мессеж ир тэрийг хэлчихэж байхгүй юу?
дотор ор. Дотор ор. Дээ, дотор ор. Эмэр сэжиг бүхий наач бүр сэвтэн бэ ямар. Агус натрасны тэнхгүй дугаараас цэцэг үргүүлэн та хаан байна гэж ирсэн шүү дээ. Тана хайраа чинь болгож байгаа шүү дээ. Хин бэ? Э. Хин бэ? Яг ч л нөгөөх нь согтой явжилсэн шүү дээ. Энэ согтойхтой явчихэд юм ялгуулж. Гарлаа. Аха, бас юу болсон? Юу? Крэп гейм уу? Яна энэ ч тийм байж л наач нь одоо. Нүү хин чи юу яах гэж байгаа юм? Шогон ч болох гэдэг юм шүү. Чи одоо юу тоглолоо гинэ? Гой тоглолоо юм уу? Аа яа. Крэп тоглох гэдэг юм шүү. Юу гинэ? Өнөөрөө тоглолчихээд байгаасаа. Юу гинэ? Крэп гейм. Тэр хэдэн гигабайт ээ? Нэ стрим тэр үнэхгүй л байл ш. Биш хэдэн гигабайтын татхад мэдхгүй стандартс. Тэрийг нь хардаа цөөхөн бол хавталлаа. Оо заа. Хойлол шогны араас явъя дөө. Яа, эсвэл зүгээр хийх юм уу? Хүй. Яаж сартаа байгаа юм шүү. Нээлээ. Кимано гөлөг гэж гин уу? Шогон 900 орн тэгээ дуудлагаа гэдэг юм. Чи шогоноо яач хөөхтэн үү? Ой, камер хуцаа. Мэнэж өгдөө. Хамтар гарах юм уу? А за юу? Юу болчоо? Харин юу? Ей, хүүри! Оо, тий усхий дарах жаа. Аа, үсгэн. Заачлаар, заачлаар, стацлаар. Ей, хүүри. Аас тоц. Энэ дэ торсхоо болчих. Марахгүй чинь. Хин мөн үү? Мөн үү? Бүй мөн биш юм. Шагуна. Бүй мөн. Чи тийм юм биш аа. Биш гинэ. Оо. Старэхтэр. Ах нүхээ ингэж орж ирээд эргэжтэй болчихсон шүү. Тийм үү? Одоо эргэжтэй бас байна. Хэрэг. Шаа их шүү. Хэрэг нүх чи яав? Ээ, найз тест бийчих. Надаа байж шүү. Биш, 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 биш. Хин бэ? Дөө хин шогон? Надаа явчихлаа шүү дээ. Таан. Би барьц яваад байна шүү. Барьц яваад байна. Шогуниго? Алтчээ та. За. Алттаа. Алтаач. Энэ харж байгаа одоо. Оо, одоо харагдчихийдик шүү бүр. Гүй сайн наа. Мом. Чи яач юу шогуна? Гүй мистик хэрэгтэй бод сайжуулаад мистик хэрэг орж ирэв. Дефолтлж очсон. Өөрөө дефолтлоо сайн хийх юм. Ээ. Тийм биз лээ. Энэ тийм л үгүй яах вэ? Яа. Чамруу яасан хүнд нь залгаж болгоо дарамтлаж байгаа юм хүн бэ нөө? Аа, байна, байна. Бод. Бэна. Одоо тийм яах вэ яра энэ нэг юм чи тэгээ та нарыг гарсны дараа булжуул яах юм? Боловч тэт. Хөө юу ч байгаа энэ чи одоо ингээ 3 юм шít. Аюула 3 юм үлдчихэж байгаа шít. Яа. Тэгэл аминда хоёр тал гарах л хэрэгтэй шít бид нар байхгүй бол. За за. Энд их заад ич юм гөлгөөд. Чи тэгээд намайг ганцаарангийн 250 оруулчих юм тийм үү? Даркс тэгээд хизээж хийгээж хүлээж шинжэнгөө ингэж хийцгүү явах юм.
Чи шогоно зүгээр өөрөө очиад оршуул руу явчихаач тийм үү? Яах вэ? Аа, бид тэр очил та. Юу гэсэн чиг юм бэ? Аа, бас явчихаач тийм үү? Үгүй ч юм. Оо, яаж байгаа юм бэ? Очин ийм тийм байхгүй. Алтэрсэн чамагч юм хандд болох гэж нэг сонсоод гайхаад л шүү дээ. Аа, гадаа хүүштэй хөөе. Тэр гадаа байна штэ. Уулзаад ирээч зүгээр. Юу, хаан? Гадаа юу байгаа? Шагун байгаа штэ. Шагун гадаа байна штэ. Оо, тиймээ гоо хатаа ирсэн. Хүүштэй юм аа. Монгол үг гэж гэлдээд гэж юм бол. Юу? Шагуна хажид нь очиж. Жураг л чи жураг л чи жураг л. Тоос. Аа. Хара хара хорог. Бичиг тоосон. Жураг л чи жураг. Эй, ондаатай байд надад чи ондаа. За, надад ч ондаатайгүй. Бүгдээрээ 100 доллар. Ой ой зөөте очлаа. Хүй цаа гэсэн чи яарэ 5 шиг өндөө юм аа 3 нөө. Танаа хамгаалт юм шүү. За энэ доор айцсан. Би яарэ чивгүн аа яа там болоо. Үгүй бараа. Боолно гэсэн үг шүү. Гайли эд үтсэн бүх хүмүүсээ бүгд юу гэж. Ой анда. Яшин бэ. Мати илэрсэн. Аа за. Ага чи намайг авч чадахгүй ингээд байна гэж. Чи тоош ой. О юу гэнэ ой. Чи тоош. Юу гэнэ? Эцэс олоо шүү. Тэгэхээр бүгд чи яд бит. Аа. Хой. Оо ашиг. Э энэ би тайчихгүй байна. Ай юу гэж байна? Тайнг заталтач гис. Инээ. Ой. Аа яа яа яа. Видео үчицээ. Тэгээд хоц хуцаа тайлж байгаа гоё ээ. Энд жоохон жижигсэт муутай энэ. Ээ чи. Чи жижиг хүмүүс бороо. Оо тэнд гоё юм. Яа хараа чи эрэгтэй. Бүр бүхэл бүтэн эрэгтэй хүн ингэж шартлаа бүр зааж. Оо хэм. Яг одоо надад цааш зургаа өгч. Яа чи бүгд тасаад зургаа гэж. Оо заа. Одоо олно одоо олно. Хөө энэ үе доор юу хийгээд нэ? Аа тийм бай. Энэ цаар үлээ 5. Намаг хараа. Муугэр хараа. Намаг зэйлээч. Муу тийм шаардлагагүй шүү. Үшөө. Гатаа. Хараа чи энэ шиг эдгэр шиг ингэж. Аа миний бүхшүү ташуула. Чадаач. Наа шийдэж шүү. За яг одоо цагдаг юм. Энд шууд барьж шаарлалаа зогсоогоо.
Намаг шатар ганц санагдаж байна. Яг одоо зогсоо. Итгэлийн нөг нөг. Төрийн тусгайх та шууд итгэлийн нөг тийм оноо. Доор доор 10 минут зэнүүд гимшээ. Шууд аваа гавлаа ороо. Хувцас өмсөр. Ой, бүгд тэлээ. Яа, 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 Ахтай хэрэгтэй шүү гэсэн юм уу? Чи ч гэсэн юм. Аа, чи хоош шүү. Яа, чи бүгд тийм ята. Хараа, энэ хараа. Эсэ. Энд чи нэг сони юм хийгээд шүү. Наа чи ажиглаа л гамгуул хараа гэж байна. Ах чи хоовэ. Би хөдлөө. Яа, хараа. За гоо хөшөө. Тэр би ардас чи юу? Тэмэн ой. Хот цаа. Аа. Хот цаа нөө 60 үлдэх юм аа. Ямар цаа юм бэ? Бэрвчл, бэрвчл. За. Ахлагч. Шаву яг одоо ажиллах хөг зөвсөд ажлыг үргэлж гүйцэтгэрээ. Яа, татаа гайцсан. Бэрвчл, бэрвчл татаа чи юу гэсэн үг? Яваад ажиллах хөг зөвсөд ажлыг үргэлж гүйцэтгэрээ. Одоохоор ямар нэгэн хамгаалах үүрэг бол бах бол өөрийнхөө багаар оолыг бийлүүлээрэй. Бидрийг энэ хөвцөлтэйгээ хийгээе. Ханарыг уу. Аа. За. Түл ажиллаа. Тэр мэрийг үү. Очиж энэ хоёр мэрийг үү. Шууд иймэрхүү үйл гаргалаа. Маа төрөл санаа иймэрхүү үйл гаргаж шууд барьжлаа. Тэр доошин 20 минут цанад гимшлийн хүлээлэг бай. Нэрээ. Эдэр бол ингэсээр байгаа зүгээр. Овьяа яраа. Оо, ирээд бас хүмүүс байх үү? Би гарлаа яа. Гарлаа. Яа. Юу яриад байгаа би болоодлаа хөөе. Хаяа хэрэгтэй дээ. Ингээй явж ачаа хэн болтой? Юу яриад байгаа юм чи галзуураад би. Чамаа хизээч болоодно гэж би энэ одоо. Бүтээх юм. Бич нэш та. Яс бэ. Хэч таа. Юу өөр юм бол чи? Юу? Мэдгүй энэ бол үнэхээр хийцэл. Болран тарах уу? Тэхөө. Бихим. Матрэнт тоглоё. Би өглөө нэг ганц цаг болсон шүү дээ. Ой, би дихтэй ой, алсын заяа. Ай, чавэт. За. Ямар цаваа аригдгий би таны мөрөөдөө. Юу хийх багтаа дэх шагоо мөн өдрийг асуугаа. Хүн янта. Мути юуи? Ой, инуи, дэно. Ой, инуи, инуи, инуи. Аварна, аварна ой. Инуи. Хие, инуи ой. Ямар цаав. Энд чи одоо миний яриа авчихсан. Миний машин шүү дээ. Ууган цэвэрхэн байхтай их. Юу мөргөөг байхтай их ууг нь гоёо. Таач. Юу мөргөчгөр өгөгийн юм бэ? Хэмон. Ой. Хогоно. Сансчино. Ими стац дараагүй. Энэ дараагүй л ашиг байна. Чи яврага нэгэн байдлаар явна штэ. Тэнгүү чамаа касаа 8 хүн л байгаа байна.
Тэгээ наа чинь баг 20 төлөө байж тээ. Яаж за өнөөдөр стрим бас хөрхэн л боллоо. Эла. Эрэг нь уу? Эйсэн нэг хай. Яа за өнөөдрийнхэн стримийг манайхаа энэ өрөөд өндөрлөө. Угаасаа нөлөө удаан хийж болж чадахгүй. Тийм болохоор дээр өнөөдөртэй ингээд унтаад маргааш уулзцгаая. Сайхан амарцгаагаар.